Эрхэм сэтгүүлчдээ, эрхэм үнэт хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтан ажиллагчдаа, эрхэм үнэт хэвлэлийн төлөөлөгчдөө, бага бүндээ дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрийн мэндийг хүргэе. Улсын хөрөнгөөр өнөөгийн хөгжил дэвшил болоод үнэт хөгжил дэлгэрэх олс ирээдүйн төлөө оруулж буй их хувь нэмэгдэлтэй нь талархал илэрхийлж хүндэтгэн мэхийа. Өнөөгийн ерөнхий ассамблейн шийдвэрээр жил бүрийн 5-р сарын 3-ныг бол Дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр хэмээн зарласан нь сэтгүүлчд та бүхний одоо мэдээлэл эрх мөрөг, нийгмийн гарал үүсэл, шашин шүтлэг, боловсрол мэдлэг, нас хүрснээс үл хамааран хүн төрөлхтөн хүн нэг бүрийн одоо суур эрхийн баталгаа зөрчигдсэн эрхийн хамгаалалт болдгоос улбаатай гэдэгт итгэж одоо ямар хүндэтгэж байдаг. Өдгөө техник технологи болоод цахим ертөнцийн хөгжин цэцгэлхэн хэрээр үнийг тань мэдэх За үйлдэлийг нэгтгэн шалгах, их сурвалжаа одоо сахин хамгаалах, хүн чанарыг эрхэмдэн дээдлэх, нийгмийн сайн сайхныг одоо чухалчлан үзэх, шударга ёсыг хүндэтгэн баримтлах зэрэг нь сэтгүүл зүүн одоо оршин тогтнох иш үндэстэдэг нь сэтгүүлч та бүхний одоо мэрэгжлийн үндсэн нэр хүндийн баталгаа болох учиртай юм аа. Ийм одоо мэрэгжлийн ур чадвар болоод ёсцон хүн хэмжүүрийг хүндэтгэн үзэж үнний тал хүний төлөө ажилладаг сэтгүүлч та бүхний Улаанбаатар хоттой холбоотой үнэн бодит мэдээллийг цаг одоо хорн алдалгүй олон нийтэд мэдээлж мэдээлэх ажлыг саадгүй хангаж нийслэлийн хөгжил дэвшил Улаанбаатарчуудын одоо амар тайван амьдрал өсөн дэвжих боломжийн төлөө ямар ч одоо нийтэдтэй хамтран одоо ажилтгэх билгүнээ талархаж байдаг юм аа. Нийслэл Улаанбаатар хотын сайн сайхны төлөөлөлт бидний хамтын ажиллагаа хараахус сэтгэл зүйн төлөөх та бүхний одоо нэрхэн зорилготой огтхон төлөө харшилтахгүй дээр баримт одоо бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх хүний эрхийн зөрчил бүтэцлийг амжилтлах хууль бус үйлдэлийг таслан зогсоох нийслэлийн албан хаагчдын одоо ёс зүйгээ сахин хамгаалах үнэн хутгийн хэмжүүр үнэн зөрийг одоо ялан таних нүдчих болно гэдэгт одоо бид итгэж байна. Ингээд та бүхэндээ дахин баярын мэнд хүргэж хараахус сэтгэл зүйн төлөөх их үйлсэдтэн амжилт одоо сайн сайхан бүхний хүсэн ерөөё. За Монголын сэтгэл зүй ямар үнэн чадал өгөн цэцэн байгаа. Дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр 5-р сарын 3-нд хараад бас сэтгүүл зүйн үндэсний форумыг сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлж нийслэлийн засаг даргын тамгын газартаа хамтран зохион байгуулаад 6 жил болж байна. Энэ дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрөөр дэлхийд дахин яг сэтгүүл зүй дижитал тулгамдж байгаа нэг асуудлыг ингэж онцолж олон анхаарлыг хандуулдаг. Энэ жишгээр энэ жил ЮНЕСКОгийн зарласан уриалгын дагуу цахим дайралтад өрсөн сэтгүүл зүй гэсэн брендор нар дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрийг тэмдэглэж энэ асуудлаа ярилцахаар өнөөдрийн форумыг зохион байгуулж байгаа. Өрсөлдөө нэмэгдэж байна, тоо олширж байна. Тэгээд тэрнтэйгээ зэрэгцээд олон төрлийн мэдээллийн одоо олон төрлийн мэдээлэл энэ байдал нэмэгдэж үзэгчдэд тэр нь илүү одоо юу гэдэг нь зугаацуулан цэнгүүлэх гэдэг хэрэгцээг нь хангаж ах шүү. Гэхдээ соён гэгэрүүлэх, таниулан мэдүүлэх гэдэг энэ юм нь өөрөө орхигдчиход байна л да. Яагаад үг гэхээр олон нийт өөрөө тэрийг сонирхохгүй байгаа байхгүй. Соён гэгэрүүлэх, танин мэдүүлэх гэдэг юм одоо магадгүй хүнд хэрэгтэй крипто валют гэж юу вэ гэдэг мэтэй хийвэл хэдэн хүн үзэх үү? А тэнд эргэн яа, эргэн G2 саллаа. Эхнэрийнхээ араар тавьжээ гэвэл хэдэн хүн үзэх үү? Эн чинь өөрөө мэдээлэл бэлтгэх нөгөө олон нийтийн хүсэл ба нөхцөл байдал нь өөр байгааг харууллаад байгаа байхгүй юу? Тэгэхээр миний бодлоор бол уг нь хүчээр нэгтгэж байгаа хэвлэлийнхэн тий. Яг өрсөлдөөн байдаг л да хин үзүүл хурлаг штэ тий. Хүчээр нэгтгэж илүү сонирхолтой байдлаар энийг хүрэх ёстой ч гэсэн нөгөө талаас нь өрсөлдөөн нэмэгч нэг халаасны сайтууд ч гэдэг юм уу тий. Редакцгүй сайтууд олноор нэмэгдээд байгаа нь сэтгүүл зүгээр муухай харагдуулаад бохор харагдуулаад юм л да. Тэгэхээр шантаачд гэдэг ойлголтыг олон нийтэд өгч байна. Уг нь бол шантаачд биш штэ нийгмийн одоо тоншул гэдэг штэ бүх мөм ухаагийн шүүмжил засаж зүг ойлдралд нь оруулдаг. Гэтэл нөгөө шантаачны сайтууд нь нэмэгдхийн хэрээр нөгөө бохор эдэбэрийг цэвэрлэх ёстой байтал харин тэрнтэйгээ гар бариад алхаад байгаа нь өнөөдрийн нийгмийг юм болгож байна л тоо. Тэгэхээр тодорхой хэмжээнд хэвлэл мэдээллийн тоо оширж байгаа нь өсөлтөө нэмэгдүүлж байгаа цайлтаа боловч нөгөө талаасаа бас энэ илүү мөм ухаараа хөтлөх бас нэг алхам болж байна л гэж хэлж байна.